За сайн байна уу? Хөлгийн мэрэг энэ тайм цогт тавтам арилнаа. За өнөөдөр хайр сэтгэлийн харилцаа дээр мэрэг хийж чадж байна. Таны талаарх ойрын хэдэн хоногт бодсон бодол. Тэр хүн одоо таны талаар ойрын хэдэн хоногт ямар хөө бодлоод бодсон байна гэдэг имэрхүү утгатай мэрэг хий. За ингээд өнөөдөр урдтай адилаар гурван сонголттой та сайн картуудыг сайн харж байгаа сэтгэлчин татагтаад байгаа карта сонгороо. Бичлэгээ зогсоож хагаад 50 сонголт хийж болно шүү. За дараалал 1 2 3 гэсэн юм дараалаарай. За сонголтоо ирээ. За ингээд хамгийн ихний нэгдүгээр картыг сонгосон нэр эхлэе. Таны талаар 20 хэдэн өнөخت ботсон бодол гэсэн юм. Хайр сэтгэлийн харилцаан дээр мэр хийж байгаа. За ингээд картуудаа бүгдээр ингээд хинэгдэцгээе. Тэмхүү карт гарсан байна. За эхлээд эхний энэ гурван карт болохоор зэрэг та хоёрын одоогийн байдал одоо харилцаа. Та хоёрын хайр сэтгэлийн харилцаа гэх харилцааны одоогийн байдал юм бол эмэгтэй тал дээр эмэгтэй нь одоо та хоёр эмэгтэй хүн үзвэл эмэгтэй тал нь нэлээд гялалж байгаа гэх үү айгуу тийм өөртөө тэр хүнийг нэлээд татсан байдалтай. Тийм тэр хүн танд нэлээд татагдсан тийм. Айгуу тийм таныг айгуу секси ийм байдалтай гэж боддог та. Тэр хүн таналуу нилийн их яг одоогийн байдлаар ингэ татагдчихаа. Та айгуу гал дөлтөө юу гэх юм бэ? Ийм таны өөрөө байж чаддаг тийм хүсэл эрмэлзэлтэй ч юм уу тийм айгуу хүнийг татах тэр өвдөсч нилийн өвдөстэй энэ хүн нилийн татагдчих бага амар хүмүүстэй та тэгээд бас нэлээ таны хойноос айгу олон хүний хүндэтгэлийг хүлээсэн гэдэг ч юм уу юм хөөч хүн хүм байж магадгүй тэгээд сар гарна гэдэг чинь тэр хүн одоо танд нэлээ татагдсан юм байдалтай дээр сар гарна гэдэг чинь тэгээд ер нь тойрын байдал нэлээ тийм одоогоор яг цааш нь яах нь мэдэгдэхгүй нэлээ ойлгомжгүй жоохон мантаа гэдэг ч юм уу тийм үл мэдэгдэх цаана нэг нэлээ одоо нуугтмал тийм саад нуугтмал одоогор мэддэг байгаа ямар нэгэн тийм үл мэддэг юм саад бол саадууд бол байна байж магадгүй гэсэн юм карт нь яг одоогийн байдлаар тэгээд энэ карт гарна гэдэг чинь ер нь ал та ярьж байгаа саад болох зүйлүүд байдаг гэж магадгүй тийм гэсэн чинь харилцаан дээр ямар нэгэн одоо өрсөлдөөн ч юм уу өрсөлдөгч ч юм уу тиймэрхүү байж ба одоогийн байдлаа байгаа боловч тэрнээс нэлээ айхгүй юм тийм ямар ч гэсэн тийм энэ харилцаан дээр та хоёр өрсөлдөгчтэй хайр гэж хэлэх чаш ингээ харахад энэ чинээс нь ч нэг юм татал энэ охин ингээд зүгээр айлахгүй те яг энэ харилцаан дээр аюу гоё авах гэхлээр тийм нэг юм жижиг шажиг шаад бэрхшээл юм жижиг шижиг одоо юу гэдэг хүмүүс ч юм уу те өрсөлдөгч бол бэж магадгүй юм байна тийм яг одоогийн байдлаар тэр нь тэгээд хоёрын харилцаа цааш дээ яах нь мэдэгдэхгүй нэлээд баларахаа тэгэхтэл та тэр хүний одоо сэтгэлийг татчихсан тэр хүнийг өөртөө дурлуулах тийм хүч чадал тийм өвдөс бол танд байна гэсэн. Яг одоогийн байдал хоёр харилцаа нэг юм хөө байдалтай. За тэгээд дараагийн за дараагийн энэ картууд болохоор саад саадыг татсан байна. Саад юу энийг юу энийг гэсэн чинь энэ харилцаанд нэлээд айгаад хөдлөхгүй байгаа юм шиг нэлээд сөрөг зүйл дээр тийм намайг таахгүй байх болохгүй байх гэдэг ч юм уу тийм нэлээд сөрөг зүйл дээр ингээ одоо бодоод сэтгэлээр уналт тийм унжаа юм байдал нэлээд саад болж юм тэгээд ямар нэг юм холдсон явсан гэдэг байхгүй хол ингээд тийш өө яагаад явчихв гэж ямар нэг юм холдсон хол явсан тийм ямар нэг юм нас цухтаасан ч юм уу те иймэрхүү байдал нэлийн саад болж юм гэсэн байна. Юунаас яваад холдсон юм бол. Хол явсан, холдсон. Ямар нэг юм нас цухтаасан энэ байдал нэлийн саад болж юм гэсэн байна. А мөн
Мөн саад болж байгаа зүйл хитрхээ та хоёр бибиийнхээ одоо хувийн орн зайлуу хитрхээ орсон юм уу? Эсвэл хитрхээ нээлттэй харилцаасан гэдэг ч юм уу tie. Юу ч хэлмээр энэ. Наа хитрхээ ингээд ойртолсон байна зү tie. Саад дээр энэ карт гарна гэдэг чинь эсвэл нөгөө сэтгэл хөдлөлтөө автсан ямар нэгэн үйлдэл хийсэн. Хит ингээд боддоор юм харахгүй tie. Сэтгэл хөдлөлтөө автаад ямар нэгэн хийсэн үйлдэл чинь харилцсан. Нэг саад болж иж магадгүй гэсэн юм карт энэ. За тэгчээд За тэгээд энэ дөрвөн картыг харах юм бол тэр хүний яг одоогийн одоо арийн 100 хэдэн оногттай арийн 100 хэдэн оног таны талаар юу бодсон бэ гэхлээр зэрэг. Тий, ер нь ал цаг хугацаа нэлээн хүлээж аж магадгүй. За хизээ одоо холбоо барих вэ гэдэг ч юм уу. Тий. За за ингээд анилж байгаа ч гэдэг тийм. За за одоо бичүү хизээ холбоо барих уу? Яад юм блэ гэдэг ч юм уу те. Таны талаар нэлээ нөгөө юу хизээ хийх үе яг тийхүү энэ яг зөө гэдэг ч юм уу. За би хизээ одоо юу данжин олж яах вэ гэдэг ч юм уу. Тиймэрхүү талаар нэлээ бодсон байх бол таа. Тэгчээ дараагийнх нь болохоор зэрэг ер нь аа тийм энэ хэцүү байдлаас энэ харилцааны жоохон гэдэг одоо жоохон сад бэрхшээл байгаа юм шиг байна л да. Өрсөлдөхтэй юм шиг те. Ойлгомжгүй энэ байдлаас яаж гарах вэ? Яаж энэ харилцааг юм хэцүү байдлаас холдуулж тэ гарах вэ гэж нэлээд бодсон байна. Ари танагтаа мөн нэлээд аюу гэдэг. За за ер нь бол тийм зоригтой бай. Ер нь тандлаа айгу зоригтой хандаад үзье. Танд одоо өмнөө хэлээд тэ аюу гэдэг. Тийм. Ер нь жоохон зориг гаргая гэж оцсон байна. Тандлаа зоригтой чиглээд үзье. Зоригтой одоо таналуудын өөрхөө хүсэлтгэлийг ингээд хандуулаад үзье. Аа мөн одоо тантаа бас тийм зоригтой хүсэлсэн зоригтой хандаад үзье. Аа мөн тантаа ингээд холбоо барь. Ингээл гинтл ер нь холбоо барьчих гэдэг ч юм уу тийм. Нэг тиймэрхүү бодол ариуд байсан юм шиг магадгүй юм байна. Тийм. Тантаа холбоо байрах Юуний харилцаа нэлээд одоо эрчтэй. Эрчтэй урагшлуулээ энэ харилцаа. Юу нь аль нэлээд эерэг бодлоод батсан мэн. Эрчтэй болгоё те. Өшөө ингэж одоо цааш нь явуулъя. Онцгой байдлаас нь гаргая. Яавал гарах хол гэв нэлээд цаг хугацаа нэлээд те. Энэ үед хэрэггүй одоо да хий. Тийм цаг хугацааг нэлээд анилж байгаа те яг. Юу тохиромжтой цаг нь хаа юм. Тэгээ гэдэг ч юм уу. За, иймэрхүү зүйлүүд таны тал дээр арийн ихэд оногт батсан. Батсан байна. За, тэгээд ер нь ал энэ картуудыг хараад байхдаа энэ хүн болохоор зэрэг ер нь бол энэ харилцааг нэлээд сайжруулмаар байна. Тий. Яаж сайжруулах уу гэж нэлээд батсан. Муу одоо. Тий. Таны байдлыг одоо ямар хэцүү байдалтай байгаа гэдэг ч юм уу яг таны одоогийн байдлыг чинь нэлээ одоо ямар одоо нөхцөл байдалтай орчод байгааг би айгуу сайн ойлгож байна. Тийм энэ дээр те сайн ойлгож байна. Наад ч сайн айгуу хэцүү байна те ойлгож байна. Тэгчээд ер нь ал харилцаагаа цааш нь энэ те сайжруулъя гэж оддтой юм байна. Амуу амлалт өгч ийн гэж бодож байна. Танд одоо одоо чи миний одоо ирээдүйн амьдралд ингээд тийм ирээдүйн амьдралын нэгэн хэсэг юм байгаасаа гэдэг ч юм уу. Иймэрхүү зүйл бол мөч юм. Тийм бодож ийн гэж бодож байна. За тэгээ таны одоо хартнаас одоо тэнгэрүүдээс энэ харилцаан дээр мессеж no need to worry юм. Одоо битээ санаа зовоо гэсэн мэн. Санаа зоох хэрэггүй. Ер нь бол энэ харилцаан дээр тэр хүнтэй энэ харилцааг бол нэлээ эргээр бодороо. Тэгээ ер нь бол тун утахгүй та яагаад энэ харилцаан дээр энэ хүн дээр одоо гэдэг би итгэхгүй яад ингэ санаа зовсон болоо гэд нэлээ өөрийгөө гайхч магадгүй. Тийм. Битээ санаа зовоо гэсэн мэн. Энэ харилцаа бол ажгүй шүү. Энэ хүн танд бол тийм.
сайн гэсэн юм карта юу ямархуу утгатай юу болж байгаа ч чинь за ингээд өнөөдөр хамир ингээд өндөрлөе хэрэг таалагдсан бол таалагдаад таарсан бол те юу лайк тарах битэм артаараа амуу уламжлалт юу ясаараа надад эмош тарах хүсэлтэй хүмүүс байх юм бол энэ нөгөө нэг цаг хугацааг жоохон анализаа хийхээ тандлуу хандах уу гэж юм тэрийгэ бодож юм гэсэн юм шиг карт энэ өвчтэй харагдаад байгаа болохоор зэрэг сум юм уу эсвэл юм дарц те сум юм уу юм дарц хоёрын эмээс дарах юм бол би энэ нэгдүгээр карт сонгосон хүн бүгд намайг дэмжиж чам байна гэж одоо тийм ашиг баярлнаа хэрэг дарц те тэгээд юм сум олдохгүй бол байхгүй байх юм бол гэхдээ байдаг байх л та байхгүй бол зүгээр бичиж олно дарц сум гэдэг. Тэг юм бол тийм намайг дэмжиж чинь гэдээ би бол маш их баярлалаа шүү. Ирч үч одоо. Урам зориг танаас авч гин гэсэн үг. Гэхдээ заавал дараарай гэж тулгаж байгаа юм биш үү. За. Харахгүйсэн ч олно. За ингээд хамгийн ихний нэгдэл талт сонгосон мэрийг ингээд өндөрлөе, намайг үздэг, дэмждэг. Одоо сонирхоо үзсэн бүх хүмүүстээ маш их баярлалаа ингээд дараа юм шиг бичлэг хүртэл баяртай. За ингээд хоёр дахь картыг сонгосон хүний мөрийг эхлэе. Одоо таны талаарх ойрын хэдэн өнөخت одоо бодсон бодлоо тэр хүний гэсэн юмэр хийж байгаа. За ингээд картаа эхлээд. Нэгэд зөв хоёр дахь картыг сонгосон нэг за. Одоо. За энэ хүн картад гарч явах шиг байна. За эхнээс ингээд талиав. За тайрын байдал одоогор нэг тийм төр зогссон. Энэ гэдэг амарч байгаа ч тийм. Төр зогссон яад билээ гэж амшигтэй. Яаста нэрээ би нэг балаа юм хичлэдэг гэсэн шиг тийм. Яад билээ гэсэн шиг. Яа одоо төр зогссон гэж заа. Тайрын харил тайр одоо бибинесээ зайга авсан ч юм уу. Ямар нэг маргааны дараах ингээд одоо ганцаараа бодох үе. Төр юм зогссон юм байдалтай байна гэсэн мэт хоёр харилцаан дээр. Тэгээд ер нь асуудал жоохон одоо энэ намжих тал руу гоо. Яг энэний өмнө та хоёр нэлээ нэг тийм нэг зүйл юу гэм бэ? Зөрөө гарсан нэг харилцаан дээр ямар нэгэн зөрөө гарсан төрөлдөн болсон гэдэг ч юм уу. Тий. Тэгээд энэ хүн хоёр юм дээр жоохон ингээд хоёр сэсэлэн мааз шийдэж чадахгүй нэлээ төрөлцөн юм байдлаа яад юм блээ гэж бодоо. Нэг том асуудал гараад тэрний дараах нэг намжин байдал гэдэг шигтэй. Өмөрхөө. Марки. Тэ нэлээ сэтгэл нь яцсан ба тийм. Сарын ахад яа. Яад юм блээ одоо. Яах ёстой болоо гэдэг ч юм. Ямар ч харилцаа нэг жоон тэмэрхүү. Төр холцсон байдал нь яхаа мэдэхгүй гэх мэтчлээ. Амуу энэ харилцаан дээр ингээ харах юм бол энэ картыг та нар өөрснөө хараад яг одоогийн нөхцөл байдлаар чи ийм карт гарсан. Энийг би жоон тайлхаж байгаа хэцүү карт гэх тэгэхээр зэрэг юу гэсэн утгатай вэ гэхээр зэрэг өөрөөсөө бас тайлж байгаа энэ картыг хараад энэ ингээд нэг юм хийж байгаа зүтэй. Үйл хийж байгаа юм шиг тань. Одоо яг одоогийн байдлаар болохоор зэрэг тад өөрсдөө тайлхнас гадна одоо би болохоор зэрэг болохгүй зүйл гэж ерөөсөө энэ ер нь болохгүй зүйл гэж энэ ертөнцийн дээр бол байхгүй. Тэгээ ер нь бол болгож таарна тий. Тий. Заавал би юу гэдэг энэ харилцаан дээр ийм юм бэ? Энийг ийм болгоно. Чадах бүхний одоо энэ харилцаан дээр хин та юм болго юм нэг хийж байгаа. Чадах бүхний хийж байгаа юм карт ээ. Яг одоо юм байна. Энэ хороо дээр болохгүй гэсэн юм байхгүй. Заавал би ингэнэ гэдэг ч юм уу те. Энэ харилцаан дээр ямар нэгэн чадах бүхний хийж байгаа иймэрхүү байдал ажиглагдаж байна. Энэ тайрын харилцаан дээр авч байгаа юм гэсэн юм биш те. Тэгэхээр зэрэг та юм болов уу те. Энэ хүн болохоо зэрэг нэлээ ингээд заага одоо яад юм блэ гэсэн ингээд бодсон байдалтай. За тэгээд энэ харилцаан дээр нь саад олсон зүйл гэвэл
Аль нэг нь одоо өөрт их хэт өөртөө ихтэй хандлаг байдал нь аа яг үу тийм сөрөг нөлөө үзүүлсэн гэж тайлж болох юм. Аа мөн эсвэл энэ харилцааны ард нь нэг үл мэддэх хүн байна. Тэр нь эмгтэн хүн байж ма. Эмгтэн хүн байх магадлалтай. Тийм аа эмгтэн дахиад. Нилээм юм хэнцэр те. Ийм ард нь ямар нэгэнтэй эмгтэн хүн байна. Энэ харилцаанд тааны харилцаанд одоо сад дээр эмгтэн хүн гарч ирсэн. Эмгтэн хүн аа эмгтэн хүн байхгүй гэсэн хүмүүс ахын болоод хит өөртөө ихтэй тийм байдал те. Одоо жоохон эсрэг нөлөө үзүүлсэн байж болох юм. За энэ хоёрын уртайлээ. Аму энэ харилцаан дээр бас нэг саад нь гэх юм болно. Өнгөрсөнд энэ нөгөө нэг өнгөрсөн юм одоо буцаж сэргэдэг картахгүй юу? Тэгэхээр зэрэг өнгөрсөнд байсан ямар нэгэн хүн тий таарай харилцан саад болж магадгүй. Эсвэл ямар нэгэн одоо хуурамч сэргэлт ч юм уу? Тиймэрхүү зүйл лээ. Саад болсон биш магадгүй юм байна. За амьдсан. За тэгээд дараагийн бас нэг юм болохоо зэрэг энэ хүн хитрхийг одоо хүүхчиг тийм хүүхчиг байдал сониуч цаан тий ингээд ийгсэн одоо тийм байл. Скол танаас дүү ч юм уу? Дүү биш маа гэхдээ ямар нэгэн ухамсар сэтг одоо юуний хувьд танаас жоохон одоо нэлийн балчаар тий жоохон жоо юмд жоохон хүүхчиг хандсан гэдэг ч юм уу. Тий хит тийм сониуч жоохон хүүхчиг байдлаас болоод хоёрын харилцаанд шаад гэвэл иймэрхүү цаадтайч болох юм. За тэгээд энэ хүний заяа одоо ойрын 100 хэдэн өнөخت энэ харилцаан дээр ботсон бодол гэхлээр зэрэг энэ нилээн юу гэмтэй юм. Би бинтээ маргалцсан тухай нилээн ботсон биш мэдгүй. Тэр тэгж хэлээл та тэнхт өгөөстэй тэр ингээд эцтэй гэл хоорондоо нилээн одоо маргалцсан тухай нилээн ботсон биш мэдгүй юм байна. Маргалцсан зөрсөн зөрөлдсөн маргалцсан тухай нэлен ботсон байж магадгүй. Амуу ар гэр бүлийн нөлөөнөөс болсон гэдэг ч юм уу. Ямар нэгэн чухал юм аа да хамгаалах тэр талаа нэлен ботсон байж магадгүй юм байна. Ар гэрийн ямар нэгэн чухал зүйл тантай холбоотой ч юм уу тийм үр хөвгт ч юм уу хэсэг ч юм уу тийм ар гэр ямар нэг одоо нөлөөнөөс болоод одоо битэр маргалцсан гэдэг ч юм уу. Ар гэр ямар нэг чухал хүн чухал юм аа хамгаалах ёстой байна гэж иймэрхүү зүйл батсан байж болох юм. Тэгээд мөн энэ харилцаан дээр таныг орхиод ингээд явцсан эсвэл та орхио явцсан болов ямар нэгэн чухал одоо зөвлөс юм аа орхио явсан тухай нэлээд батсан байж магадгүй юм байна. Одоо юу гэдэм бэ? Энэ зургийг ингээд сайн ах юм бол энэ харилцаа ер нь гээд болохгүй хэцүү болсон гэ дуусныг нь мэдээд ойлгоод тий заа за одоо гээд цаашдын замаа хөөх цаг болж явах цаг болсон байна да гээд тэгэд би явсан биш тий гэдэг ч юм уу таны явсан байх гэдэг ч юм уу иймэрхүү зүйл аль нэлээд бодсон байна тий энэ харилцаан дээр ингээд дууссан маань ер нь болохоо болцсон байна заа за дараагийн юм бодё таа гэдэг ч юм уу гэт нэг юм орхио явсан гэж нэлээ батсан. Амун тэгмүүтэ гинт нар гарч байгаахгүй. Тэгэхээр зэрэг энэ харилцаан дээр ер нь одоо ийм үрдүн хүчтэй ингэсэн байна гэдэг ч юм. Темирхүү юм бол нэх бодоогүй зүгээр та хоёрын харилцаанд процесс гэдэг чинь одоо явцтэй. Энэ харилцаанд явц ийм болоод ингэж ингэсэн байна гэдэг нэг тийм үрдүнгийн нэх бодоогүй зүгээр тэр битэр юу болоо явчих вэ яа чи бичүү гэдэг нэлээ ботсон юм шиг байна. Зөрөлдсөн байх нэг юм байна гэсэн байна гэдэг. Ер нь энэ ари даанагт энэ хүн үр дүнг нь одоо дүгнэх чигнэх шаар зүгээр юу болоод өнгөрч юу гэдэг. Процессыг аяг ботсон. Тий. Одоо ер нь юу ч олж ирсэн ингээд хүлээж авъя да. Тий. Ер нь ингээд бүх юм ойлгомжтой болсон. Бүх юм ингээд гэрэлд цохиулсан тий. Ойлгомжтой болсон. Бүх юм гэрэлд цохиулсан. Бүгдийг одоо тий өөдрөг айда одоо бүх болсон зүйлсийг одоо хүлээж авъя. Гэсэн юм ямархуу зүйл нэлээд бодсон байх. Магадaltaй байна. За ингээд тэгээд ингээд нэгтгэхэд хэлэх юм бол
Тэгээ ер нь надаа нар гараад ингээ хөтлөцсөн маадтай хүмүүс. Хөтлөцсөн болохоор ер нь энэ одоо тайр ингээ халдсан маарт ингээ төр тээ. Төр халдсан ч юм ингээ одоохонд ингээ зар авцсан байгаа байдал болохоор зэгшнээ ингээ би холдсон ингээ хол байсан ч одоо бактерийн дунд айгүй гинж цайлган тээ. Ийм хайр бол байсан. Тэг. Хайр гэрэлтэй үе мөч одоо хайр бол байсан. Хайр бол одоо бүтэрийгтэй. Би ч холбочихсон хайр бол байсан гэж бодтiin байна. А мөн тийм би сэтгэл холцсон ч хайр бол байсан. Өөр картаа тэгээд хараад ах тэр нь бол таны өмнө ингээд одоо юу гэдэг юм. Энэ хилээ оо яна би сэтгэл шал тэнийг хэмжлээ гэж бодож байгаа юм шиг юм байдлаа. Ингээд таны юм тантаа зөвлөлдөг ч юм таны юм ингээд одоо буруу юм исэн. Дунд нь эмхтэн хүн жоохон сад болсон юм шиг те. Ингээд таны юм одоо буруу зөвл хийгээ тэрэндээ нилэн шаналж байгаа. Энэ хүн таны юм одоо буруу юм хийсэн гэдэг аюу сайн мэдээд тэг ухамсарлаж байгаа те аюу чухал зүйлээ те. Буруу юм хийгээд тэрийг хийвээсэн гэдэг нилэн ухамсарлаж мэдж байгаа. Тэгэнтэй айгүй нэлээд шаналж байгаа гэж бодож байна одоогор. Энэ карт гарах юм бол тэгчээд тэгчээд энэ хөө одоогор ер нь бол өөрийнхөө бие сэтгэлийн нэлээд зэгцэлмээр байгаа юм байна. Яг гэдэмтэй. Төр ингээ ганцаараа байгаа, төр ингээ те. Төр ганцаараа байгаад ингээ одоо юу юу болоод өнгөрчөөд би ямар те үйлдэл гаргах ч юм гэдэг нь нэлээд өөрийгөө цэгцлэхтэй ингээ ганцаараа байж, түр ганцаараа байж одоо өөрийгөө цэгцлэмээр байж магадгүй юм байна гэх юм байна тий. За, за ямар ч асан сад энэ хэлсэн одоогийн байдлыг нь хэлсэн. За тэгчээд таны дарснаас нэгрүүдээс одоо энэ харилцаан дээр мессеж авъя гэж бодож байна. Рема позитив эрэг байдалтай. Ер нь ал энэ харилцаан дээр ямар ч юм болж байгаас юу ч болж байгаас ер нь ал эрэг сэтгэл зүгээ одоо бити мартаараа тийм бити алдаараа муу ч юм болж сайн ч юм болж ер нь одоо бүх юм сайнаар төгснөө гэдэг ч юм уу те ер нь ал эрэг сэтгэл зүгээ тийм бити мартаараа тийм одоо энэ адил танд одоо нэлээ удаан айгу хэцүү ингээ удаан юм ингээ явах бас чи яг удаан айгу хэцүү санагдчих магадгүй. А гэхдээ бол одоо тун удахгүй одоо бүх зүйл бол өөрчлөгднө. Өөдрөг байгаар ээ маа бүхэждэг тий. Өөдрөг байгаараа бүх зүйлийг эргээр хараараа гэсэн юм мессеж их танд бол харснаас нэгрүүдээс өгч байна гэж бодож байна харилцан дээр. Замс энэ хүний ойрын хийхэд оногт батсан бодлыг энд гаргалаа. Ингээд бүх картад тайлбарсан мөх шатж байна. За ингээд 2-р карт сонгосон нүрийн дүндэрлийн үнэхээр таалагдаад таарсан бол юу лайк дараа бити мартаараа. А мөн таалагдаад намайг дэмжих хүсэлтэй хүмүүс байх юм бол эмош тах юм бол би бол маш их баярлана намайг дэмжиж гэж бодоод баярлнаа. Надаа ирч хүч өгж гэнэ гэсэн үг. Гэхдээ заавал дараараа дарах ёстой энэ гэсэн юм ерөөсөй байхгүй. Тийм дарахгүйсэн ч ална. Тэнцвэр зүгээр. Тэгэд энэ харилцаан дээр задах ямар эмош тарал зүгээр юм болов. За яг бүх зүйл тэг эргээр өөрчлөгдөх алдах бай гэж өрөөгд. Нар гэсэн эмош дарах юм бол нар алдахгүй бол тэгт алдах ах уу? Алдахгүй бол юу? Нар гэж бичиж олон тэг юм бол энэ намайг дэмжиж байгаа хүн байна гэж өөртөө бол маш их баярлалаа. За ингээд заавал эмэр дараараа гэж хэлж байгаа юм биш зүгээр л дарах хэсэгтэй бас хөл дараараа. За ингээд 2 дугаар карт сонгосон нэрийн дүндэрлийн намайг үздэг дэмждэг намуу одоо сонирхон үздсэн бүх хүмүүстээ маш их баярлалаа. Ингээд дараагийн бичдэг хүртэл баяр таа. Бай бай. За ингээд хамгийн сүлчийн одоо 3 дугаар карт сонгосон нэрийг хэлээ. Таны талаар 2-ын хэд хоногт ботсон бодол. Юу гэсэн юм ирэх гэж байгаа. За ингээд гурдаг карт татсан хүмүүс хаа. Карт дэн нэгэд үзье. Дум.
За энэ гоё гоё карт гарсан байна. За эхнээс ингээд талиав гэж бодож байна. За 3 дахь картыг татсан хүмүүс тэр хүн ари дарагт юу ботсон бэ? Та хоёрын одоогийн байдал гэхээр зэрэг ер нь одоо харилцаа бол харилцаа холбоо та хоёрын харилцаа тий харилцагчийн харилцаа холбоо нүлээ сайн тийшээгээ одоо эргэж байгаа тий та хоёроос харилцаанд ямар нэгэн асуудал байгаа бол байхгүй хүмүүс бол айгүй сайн мэнэ гэсэн байгаа бол тэр бол нүлээ эцсийн шатанд орсон нүлээ шийдэгдэх эцсийн шатанд орсон тий эцсийн шийдэгдэх дуусах шатанд орсон иймэрхүү байдалтай ер нь бүх юм жоохон бишээ ер нь бол сайн тийшээ эргэж байгаа ийм карт байна. Тэгээд энэ картыг бас ингээ харах юм бол ер нь бол хоёр харилцаанд ямар нэгэн саад бэрхшээл байгаа бол тэрийг даван туулах одоо хүч чадалтай даван туулж яваа тийм ямар нэгэн жижиг шажиг харилцаанд саад бэрхшээл эсэж гисэн та хоёр өөрөөсөө одоо контролер тийм одоо юугаран үтэмдэ саад бэрхшээл эсэж тэрийг даван туулж яваа тийм даван туулна гэдэгт айгүй их ихтэй тийм ирч хүч хүчтэй гэж явж байна. Тэгээд тийм жоохон саад бэрхшээл байсан ч гэсэн тийм тэрийг даваа туулаад явж байгаа юм үедээ явж байгаа болов тэр харилцаа. За тэгчээд ер нь ал тийм энэ ая гоё карт энэ тэгэхээр зэрэг тэр харилцаа одоогийн байдлаар нэх гоё ингээд нэг тийм модны дор тийм ингээд нэг өөртөө хайраа олцсон юм ч юм шиг тэ ер нь удахгүй харилцаа нэг тийм тайван сайхан болох тийм мэдрэмж одоо төрөөд байгаа тийм ийм үе дээрээ одоо ийм биш мод ийм бэ а хэрэг саад бэрхшээлтэй тийм бишээ гэсэн хүмүүс ахм бол удахгүй тийм болох гэж байгаа тийм мэдрэмж та хоёрт төрж байгаа ер нь саад бэрхшээл байсан ч гэсэн ингээд эрч хүчтэйгээр ингээд даван тула явж гинэ юмд бүдрэхгүй явж гин тэр харилцаа нэлээ урагшилж гин хэцүү юм удаа даваа тула явж гин гэсэн юм карт энэ. Тэгээд хоёр харилцаанд юу хэрэг саад байдаг бол юу яаж болох вэ гэх юм бол заас 3 заас гэсэн. Саад байдаг бол ер нь ажил төрөл гэдэг ч юм уу та хоёр хэтрхийн ажил төрөлтөө байх гэдэг ч юм уу хэтрхийн эсвэл ингэж эзэг шаржиг зүйл дээр нэлээ ингэж юу ингэч гээс нэгч гээс ингэдэг ч юм хит хит жижиг шажиг зүйл дээр одоо анхаарал өгдөг зүгээр таахгүй архичих юм чинь заавал ингэж тааштай гэдэг ч юм уу нэг тийм жижиг шажиг зүйл дээр хитсгийг ач холбогдол өгдөг тиймэрхүү зүйл саадаж мадгүй амуу ажил төрөлтэй ажил төрөлтэй хитрхийг цаагаас цаа анхаарал өгдөг ч юм ийм саадаж ялах юм амуу сааданд бас зүүн савин хурц байх саданд орохгүй шүү дээ. Тэгэхээр зэрэг ер нь ал тайрын харилцаанд нилэн тим нэг тим уян хатан байдал нанта цаанд уян хатан байдал утгацсан байж магадгүй. Тим бишээлээ их нилэн тим кул тим кул одоо хоёрын бие авч явж байгаа нь байдал би бинт нилэн кул байдал одоо гэдэг нэг тим жоохон хүндидүү байдал гэх юм уу. Гэхдээ тим бишээллаа гэхэд одоо эмэгтэй тал нь за би яг олон юугаар хэлээ вариантер хэлээ тийм байж магадгүй а эсвэл эмэгтэй тал нь нэг тийм даруухан эрдэм мэдлэг хөөсөн гэдэг ч юм уу тийм эрэгтэй талаас илүү эрдэм мэдлэг чадвараар амир айгүй одоо тийм илүү гэдэг ч юм уу иймэрхүү байтал жоохон эрэг тийм жоохон сад болж яаж магадгүй гэсэн юм карт энэ эсвэл жоохон уян хатан байдалтай тийм жоохон дутгалтай ч юм уу тийм юм хөх хаацтай тийм тэгэхээр яг би биэндээ хандлага нь жоохон юм хуурай гэх юм уу тиймэрхүү байдалтай ингээд агай олон вариантер хэллээ. За тэгээ бас нэг саатна гэх юм бол энэ заас ажил төрөл гараад байгаа ажил төрөл юм болоо ажил төрлөө агай нэгдүгээр тавьсан гэдэг ч юм уу тийм ажил төрлөө нэгдүгээр тавьсан. Эсвэл харилцаанд нэг
одоо баг зэрэг нэг жоохон засах юм байна. Харилцааны жоохон арга барилж байгаа буруу яж мэдэг баг зэрэг нь засах юм байна. А эсвэл хэд одоо ажил төрлөө хөөсөн гэдэг ч юм уу. Иймэрхүү байдал тойр харилцаанд нэлийн саад болчих магадгүй юм байна. За тэгээд арийн таны талаар хоёрын үеийн арийн хэд хоногт батсан бодлууд нь юу вэ гэхлээр зэрэг энэ хүн арийн хэдэг таны гэхээсээ илүү арай өөр юмд ч санаа бодол нь автсан. Энэ нэг сонирхолтой та энэ удаа яасан бэл энийг яах юм болоо гэдэг ч юм те нэг юмд те арай өөр юм л үнгээ жоохон сонирхол нь ч юм уу эсвэл энийг яах юм бэл энэ юу юм болоо гэдэг өөр юмд нэг л бодол нь автсан. Иймэрхүү байж магадгүй арийн хэдэг ё таны гэхээсээ илүү тэгчээд мөн ингээд хов цаныг карт гарч байгаа хэрэггүй. Тэгэхээр зэрэг таны талаар өөр юу бодсон бэлээ ойрын даанагт нь. Ер нь л миний хов цааны учрах стол байсан хүн цаанасаа л над заяагдсан гэдэг ч юм уу. Тэр нь айгуу дажгүй таны ер нь айгуу дажгүй гэж боддог. Ер нь ингээд цаанасаа битлээр хов тавлан гараал учрсан хүмүүс гэдэг ч юм уу. Тийм нэг цанасаа л учрах хэвээр цанасаа л учрцсан ер нь л ажгүй миний юм битээхт миний эрхтэй үүдин тий. Хувь тайлгийн хүн гэж боддог гэсэн зүйл байна. Гэвч ойрын данагт юу бодсон бэ гэхлээр зэрэг эй гой карт энэ хамгийн гой карт. Тэгэхээр зэрэг за зэн дээр ер нь бол ингээд өдөрт ингээл тантаатай ингээл хамт байх айгу ер нь айгу гоё байдаг тий ер нь одоо битээр зүрх сэтгэлээрээ би бинийг тийм бодтой зүрх сэтгэлээр би бинийг мэдэрдэг ойлгодог миний амьдралын нэгэн ингээл тий бүтэн өөр хөвгттэй миний амьдралын нэгэн хэсэг гэдэг ч юм уу тий тиймэрхүү зүйл угаасаа л миний хүн гэдэг чинь битээр би айгу сайн мэдэрдэг хэмчлэм гоё гоё зүйлүүд бас мэдэрдэм байна бодсон гэхээсээ илүү мэдэрсэн юм шиг санагдаж байна. Тэгвэл энэ карт болохоор зэрэг энэ хүн одоо нэг жоохон ганцаараа бодох юм байх шиг байна. Тийм ойр үед жоохон би жоохон унтах хэрэгтэй амрах хэрэгтэй байна гэдэг ч юм уу. Би ингээд ойр үед ингээд одоо жоохон ингээд түр ганцаараа байж өөр бодох юм хэрэгтэй надад амрах амралт хэрэгтэй гэж юм их хэцүү л бодсон биш магадгүй. Тийм. За нэг иймэрхүү тэгчээд энэ харилцаан дээр болохоор зэрэг ер нь ал за энэ дээр нэг базаад нэг зүйл хэлээ гэж бодож байна. Энэ хатаа нэг уртлын хайм их жоохон бодсон ч юм шиг. Базаад гэх юм бол энэ хүн ер нь ал ажил төрөлдөө нэлийн цаг зарцуулдаг юм уу эсвэл одоо би юу ч хийсэн ингээд оройтчих гээд байдгаа ингээд дандаа ажиллаа ингэсэрдэл одоо чамаа одоо таны ганцаар талдаг ч юм уу те ганцаар талдаг ч юм уу одоо ингэч гээд байдгаа юу ч хийсэн ингээд жоохон орой олцох гээд ингээд цаг хугацаа те ингээд жоохон оройтчих гээд байдаг шүү гэсэн нэг ийм хандлага байна. А мөн танаас ингээд хол байхдаа аягүй химиг танаас одоо төр зайгаа авсан ч юм уу хол байсан өмнө ч юм уу тий хол байхдаа одоо бүх зүйлийг ойлгосон тий ер нь ингээд битээр хов зайны тий хасууд гэдэг ч юм уу тий учрах хэрэгтэй байсан бол учрсан гэдэг чинь иймэрхүү зүйлийг нэлээ ойлгосон хол байхтай нэлээ одоо бүгдийг ойлгосон гэсэн иймэрхүү зүйлийг танд хэлэхийг боддгоо гэж магтдаггүй. А мөн тий амуу энэ хүн болохоор зэрэг цаашдаа ингээд ямар нэгэн сад бэрхшил тулгарсан ч гэсэн одоо цаашдаа яаж контролтой яаж ингээд харилцаагаа илүү те контролтой илүү одоо хяналттай байхгүй гэдгийг нэгэн боддог гэж магадгүй байна. А мөн ингээд тийм гоё энэ хоёр карт энэ хоёр карт гарах юм бол юу ингээ ер нь ал тэр хүн одоо тантаа
тантаа одоо юу ч тохиолдсон гэдэг те. Хол байсан ч ойрхон байсан ч одоо юу ч тохиолдсон одоо битэр ингээл тийм буцаал нээлдэг те. Яхон цагаа авсан үе байсан мах тийм үед ингээл ингээл буцаал бит хоёр битэр нээлдэг одоо. Би билүүг одоо бусаж ирдэг гэх мэтлэн. Имэрхүү зүйл нэг мэдэрсэн, имэрхүү карт ингээд тийм базаад хэлэх юм бол те. За ямар ч бас нэг имэрхүү мэрэг болж ийн. Гэтэн айгуу дажгүй. Гурдах хартаг сонгосны хүн бол айгуу дажгүй гэж бодож ийн. За ингээд ам ингээд таны харсан талаас нь тэнгэрийн одоо мессежийг авъя гэж байна. Энэ харилцаан дээр танд юу хэлүүлж байна гэхэл зэрэг ингээл ойлгомжтой. Don't stop. Тэмпитээ зогсоо одоо. Одоо бол болох тэгх цаг зав бишээ. Одоо ер нь цаашаа яв тий. Амьдралаа таар ингээ цааш та ингээ бодгоч тий. Тий. Тэмпитээ зогсоо тий яваад э ингээд энэ чигээрээ тий. Харилцаанда яг одоо явж байгаа зам хоёр явж байгаа зам чинь зөв ч юм уу тийм байна. Одоо энэ чигээр ингээд урагшлаад агараа тийм don't stop тийм битээ зогсороо гэсэн байна. За цангээд бүх картуудаа тайлбарсан баг ч гэж ингээд гурдаг карт сонгосон хамгийн ингээд өндөрлээ. Үнэхээр таалагдаад таарсан бол лайк тарахаа битээ мартаарай. А мөн таалагдаад намайг дэмжих хүсэлтэй хүмүүс байх юм бол тэгтээ заавал дараа гэж юм шүү. Эможи бит нэгэн дэ дараарай гэж хүсдэг те. Эможи нь юу байх вэ гэхлээр зэрэг бүх юм тэгш. Хувь цайны эможи гэж байд юм болов. Замарч бас юм бөөрийн хий те. Бөөрийн хий дэлхий ч юм уус бол хувь цайны гэсэн юмнууд аяг гарсан болохоор зэрэг бөөрийн хий скол фортун англиар тийм нөө харагдаж байна. Фортун ч манглаар хувь цай гэж бичих юм уу? Скол бөөрийн хий дэлхий ч юм уу? Бөөрийн хий зүйл. За дэлхий зүгээр юм дээ. Тийм. Э дэлхий гэсэн эмор дарах юм бол энэ намайг тийм энэ хүн намайг дэмжиж байгаа юм байна гэдээ би бол маш их баярлна. Тийм надад ирчүүж өгч гэнэ гэсэн үг. А гэхдээ заавал дараараа дарахгүй болохгүй болохгүй гэл иймэрхүү заавал гэсэн юм биш шүү. Тийм дарахгүй байсан ч тийм зөв зөөр. За ингээд өнөөдөр хам Америкт өндөрлийн намайг үздэг, дэмждэг, миний одоо бичлэгүүдийг сонирхон үздэг бүх хүмүүстээ маш их баярлалаа. Ингээд дараагийн бичлэг хүртэл баяр тань.